Boys Part 3. Шууд шахаад орно. Бүх буугаар боддын part 3. Түрүүн санаж байгаа юм бол нэг хоёр shotgun дээр бүр tilt. Түрүүний тэр map дээр бол бүр tilt явсан. Одоо бол нэлээд гайгүй. Юун дээр түрүү ингэж энд л явж явах шиг байсан. За, shotgun. За, гайгүй. Одоо энэ спасыг дуусгаад shotgun-ууд дууслаад байгаа юм. Вау. Эрка and Эдка. Ямар бич. Oh my gosh, энэ одоо яаж damage-лэх вэ? Яаж damage-лэхээр ингэж damage-лэх? Мэ kill. За, одоо guys. Одоо жоохон нарийн up маллаар оо явчлаа. Just let Oh. Тик. Аа. Гадас. За, одоо маллаар M4 А1 дээр M4 10 бол. Quest бүр hacker юм уу хайш. За. За. Up гэж AMW. Oh my god. За, одоо ер нь бол гана дуусгасан шүү guys. За, энэ дээр одоо бол зөвхөн гар буугаар USB авч. USB. Гайгүй шүү USB. Бусад буунуудаа бодол хэцүү. Гайгүй damage-тэй. Энэ гар яаж? What? Глокоор алчлаа. За, тэгвэл амар финал юм уу? А за. Амар АК. Тэгээд амар G22. Тэгэхээр одоо ингээд бол бууга авцсан байхгүй. Бууга авцсан. Бууга авцсан баг шүү. Барах юм уу? Яа. Sorry. Sorry. Голоор яваад харъя. Тийшээ дуугарах нь. What? Энэ чи юу гараад байна вэ? Э? Юу гараад байна? Аа. Гой. Жү жү. Жи. 65 kill ч гэсэн. Миний хүн уйл нэг хараач дээ. Наг квест мэст нэг олдтой. Одоо guys, хэдэн бараг элитээс гарсан хүмүүс. Guys, одоо нэг Тэгвэл тарчдаг. За. Тэгээд одоо нэг duel дарчи. Duel гүли хүли. Аа. За, би ер нь бол gold цөглүүлж яваад готгоо авах. Gold цөглүүлж явах. Gold авах юм бол гоё. Гутаг авна. Guys, гутаг гутаг сувг гутаг шүг. За, тэгээд нэг гоё бэли combo босгоно. Нэг гоё combo босгоно.. Та нар 6 сарын 1-нд 0 0 0 0. За, одоо нэг аймар явал аймар маа what the 98 дээр гэсэн. Аа. Баяр тэс баярц. За дүүгээл юу хийж зарандаа дүүгээл. Тэгвэл яг юу бодож дарандаа bro. Маа. Моллоо явсан. Намаа. Gold Eagle шүү дээ. Golden Eagle байна. Залуу ийш орчихож байгаа юм байна. Намайг анзаарсан. Вау. Вау. За за. За одоо нэг ийшээ. Бай. Энэ угаасаа орохгүй л аймар орчих гэж бодсон юм л та. Ай, хүүс тэр оноод байх чи энэ яасан сонин skin үүдтэй хүн бэ? Ийм skin байдаг лөө. Энэ одоо free бараг л free гэж гимдээ хүмүүс. Мэ. Kill. I'm just За. Эвгүй smoke оръё. Дээшээ шиддэг юм да. Гэтэл эвгүй smoke оруулдаг. Өө бүр шилдээд байдаг нүдэн дээр бүр энэ одоо бараг хак эхэлсэн үү яа. Бүр шилжээ өрөө. За аймар smoke оруулъя. Май. Өөр дээр smoke хийчлээ bro. Тэснэ би бараг. Ер нь л 5 10к 5к sub хүрвэл би та нарт царайгаа харуулна гэж. Ийшээ орж ирэх нь бол тодорхой байна. What? Аа бүр тэ бүр нөгөө талаар орж ирээд бүр гутгалаа ичлээ. За яах вэ? Аймар би ч аймар Oh my god. Баяр цэ одоо бүр аргаа бараа так ашиглаж байна. За ер нь бол амаргүй л. Нөгөө талаар орж ирэх гээд байна. Талаар орж ирээд гутгална гэж бодсон байх та. Өө дэлгэр, өө дэлгэр. Өө тэгээ сумгүй маа. Нөгөө талаар орж ирэх гээд байна. Маа. Хөл. Яасан бэ? Өө. Tec 9. Тэгээд ер нь л мэдээж үүсгэн. Маа. Барахгүй шүү. Барахтай эцэг Адамаас вэ шүү. Адам. Адамаас биш Адам. Байна те. Final round. The man би бол цулаа ахиул. Мэ. Ялц ялц. Ялц ялц. Янзка. Янзка. Ее хоёроос унаж байгаа юм. Е silver нэгтэй. Нэг за silver хоёр орсон. Silver хоёр орсон. Орсон. За. О battle pass эгч. Э. За ер нь бараг дуусах болж байна да. Гэхдээ нэг case онгойлгож үзье. Case 100 coin олсон байлгүй дээ одоо. Сая баахан матч тарсан. Ээ зангал. Юу л. Guys, би одоо бол та нарт дараа нь хэдвэл 5 хүрэх юм бол combo босгоно гэж ирсэн. Ер нь бол тийм. Ер нь бол гоё гоё комбонууд байгаа шүү дээ. Тийм ээ. Жишээ нь энэ дээр бол нэлээд хэдэн combo байдаг. Тэгээд Беллиг нь харуулъя би та нарт. Белли энд байгаа. Энд их цэмэн эд. Дөрвөн класстай. Их цэмэн эд. Тэгээд ер нь бол би та нарт бол харуулъя. USP дээр бол байдаг юм аа бас нэг skin байдаг. Энэ Street Colt бас явдаг юм. Тэгээд G22 дээрээс тийм skin байдаг л мартчих. Энэ класс үлээж. What the The Safari ч юм уу. Safari гэхдээ арай л. За ер нь бол ийм P350 дээр ер нь бодгоо. Бодгоо юм байна. Би ер нь бол цоглуулж байгаад одоо энэ оны юм уу энэ Sandrift Rift авъя гэж. Энэ Spirit. За bye guys. Bye bye..